and I had to say it. So I've never felt this way before. Хандан чи нитр хайр сэтгэл харагдахгүй байна гэж чи хэлсэн хамгийн сүүлд уулзахдаа чи ойлсан намайг ихэ тарахыг хүсэхгүй байна гэсэн чамаас авсан мэдрэмж өхөн намайг нээсэн чамд төгсөн амлалтуудаа би хариуд нь гэсэн чамтай байсан хугацаанда би чамаг хайрлаж чадсан уу чамгүйгээр би байд сурсан харин чи намайг мартсан уу өдөд үлгэн болох гэж явж байгаагаа ухаарлаа өчигдөр юу болж яасан нийсэн бүгдийн таг марцаа мөн надад тайр өгөн гэсэн хутлаа байж таарлаа ингэж л бодох байсан бол алдах гэж юм жаарлаа би өөрийн халаасандаа орцсон байжээ сайн санлаа энэ жинхэнэ амьдралаасаа нисцэн байжээ сайн мэдлээ үлгэр бүр сайхан төгс түгөр дөрөө туршиж үзээ би биш чи надад жинхэнэ найрыг амсуулжээ гэж бодлоо Хандан чи нитр хайр сэтгэл харагдахгүй байна гэж чи хэлсэн хамгийн сүүлд уулзахдаа чи ойлсан намайг ихэ тарахыг хүсэхгүй байна гэсэн чамаас авсан мэдрэмж өхөн намайг нээсэн чамд төгсөн амлалтуудаа би хариуд нь гэсэн чамтай байсан хугацаанда би чамаг хайрлаж чадсан уу чамгүйгээр би байд сурсан харин чи намайг мартсан уу өдгөө номшин зантайгаа би өнгөрсөндөө үлдлээ өөрөөсөө өөр хүнийг хайрлаж чадахгүй гэж мэдлээ найзын зүгээрээ намайг ганцаараа гүнүүлдээ өнгөрсөн цаг хугацааг өнгөрсөнд нь үлдээ Амар сайхан дааж аргач ээ гэж төгсөөгөө энэ үлгэр Ахиад нэгийг эхлүүлж гэсэн алхаж явнаан нөхөр Ичих нүрээ элхэндээ наж илгээ шаарад эдсээ Хилгүй дүүлий хүмний дүүрийг бүтээсэн дөөд эдсээ Ото төгчихгүй нэ бис та би чадахгүй нэ Муу нэрийг хусаа тусаа түсээ түсээ дарлахгүй нэ Сайн хүн байхыг зүндөө хүсвч бүтсэнгүй дээ Бис та гудын амны бай бол чансэнгүй дээ Хандан чи нитр хайр сэтгэл харагдахгүй байна гэж чи хэлсэн хамгийн сүүлд уулзахдаа чи ойлсан намайг ихэ тарахыг хүсэхгүй байна гэсэн чамаас авсан мэдрэмж өхөн намайг нээсэн чамд төгсөн амлалтуудаа би хариуд нь гэсэн чамтай байсан хугацаанда би чамаг хайрлаж чадсан уу чамгүйгээр би байд сурсан харин чи намайг мартсан уу